Сүүлийн үед бол Монгол улсын хувьд бол хүний нөөцийн бодлого гэдэг маань өөрөө бас яалтчгүй анхаарал хандуулах ёстой томоохон бодлогуудын нэгд тооцогддог болоод удаж байна. Ялангуяа компани засаглалын түвшинд ингээд аваад үзэхээр энэ тал дээр учир дутагдaltaй ийм асуудлууд нэлээд харагдаж байгаа тухай олон удирдлагууд бас ярьж байна л да. Тэгэхээр энэ яг хүний нөөцийн бодлого суул байгаа байгууллагын засаглал болоод ер нь эрсдийн удирдлагын хамгийн түрүүнд яг илэрж байгаа сөрөг нөлөөллийн талаар та бас нэг мэргэжлийн хүний хувьд хэлэхгүй. Айгүй чухал асуудал хөндөж байна те. Ер нь бол яг хуу манай бизнес эрхэлдэг хүмүүс, хүн авч ажиллуулдаг хүмүүсийн хувьд бол нийтлэг нэг ийм яриа гараад байдаг байхгүй юу? Хүнгүй болчлоо. Оронтой маань бага яваад байна гээд энэ өөр айгүй том дохио. Тэгээ яг ийм үед бол үндсэндээ нэг гурван төрлийн эрсдэл бол үүсчдэг те. Нэгдэх нь одоо шийдвэрийн хэрэгжилтийг хангаж хүн олдох байхгүй. Хариуцлагын тогтолцоо гэдэг юм да. Одоо манайхан ярьдаг шүү дээ. Эзэнгүй ажлууд гарч ирээд хүсэж исэн үр дүндээ бид нар хүрч чадахгүй байх нэг том эрсдэл те. Одоо хийцгүй нь чаш чи ажил эзэнгүй болох л тийм нөхцөл явж байгаа. За, хоёр дахь том асуудал нь цөөхөн хэдэн хүн дээр ажлын том ачлал орж ирдэг. За, тэр хүмүүс маань байгууллагын одоо хамт мэдлэг, ур чадвар энэ төвлөрөл болчдөг. Тэгээ залгам чалааны бодлого байхгүй бол байгууллага тэр хүмүүсээс бүрэн араад байдалд орчдөг учраас нэг хүнээс хамаарсан ч юм уу цөөн хэдэн хүнээс хамаарсан юм байдлыг өөрөө бас эрсдэлтэй том эрсдэл. За, гурав дахь том эрсдэл нь бол үндсэндээ ёс зүйн зөрчилтэй холбоотой асуудал гарах. Тэгээ зохисгүй үйлдэлүүд гарах магадлал айгүй өндөр болоо явчихдаг. Хүний нөөцийн сонгон шалгаруулалт арвахан байх, гүйцэтгэлийн үнэлгээний бодлого өөрөө дутуу явах. За, байгууллага дотор ёс зүйн дүрэм гэж нэг юм биш үү? Зөв сайн байхын талаарх ойлголтуудыг ер нь л хүний нөөцийн бодлогын хүрээнд бид нар айгүй тодорхой болгодог. Энэ юм алдагдаад эхлэхэд ашиг сонирхлын зөрчил. За, тэгээ хамгийн жижиг одоо асуудлууд. За, тэгээд одоо бид нар нийгэмдээ ярьдаг авилга, буруу одоо замаар будаа тээх гэж хэлэгддэг энэ үйлдэлүүд айгүй их давталтай гарч ирэх гээд. Тэгээ яг хөө товчхонд нь дүгнээд хэлэх юм бол хүний нөөцийн бодлого тааруухан байх, хүний нөөцийн менежментийн хэрэгжил тааруухан байхыг яг хөө зүйрлээд хэлэхэд жолоо нэвтэрхий машинаар аймаар хурдан явж байгаатай яг адилхан л гэсэн. Тэгэхээр нөгөө талаас бас яг энэ салбарыг ингээ аваад үзэхээр хоёр чухал нэг өнцөг сүүлийн үед манай дээр их тод харагдаад байгаа юм. За, нэг нь бол нөгөө brain drain гэдэг урсгал бол яг бий болцсон яваад байна гэсэн нэг ийм мэргэжилтнүүдийн тодорхойлолт байна. Хоёр дахь нь Монгол улс яалтчгүй ажиллах хүчний хомсдолд орцсон гэсэн нэг ийм хоёр. Тэгэхээр энэ тал дээр ер нь та яагаад энэ нөхцөл байдалд бид орчихов? Энэ учир шалтгаан нь юу байгааг бас нэг тайлбарлах. За, ер нь бол нэг тийм манай хөдөлмөрийн зах зээл өөрөө айгүй хөрх жил болгон одоо юу зах зээл рүү шилжээд 1993 оноос эхлээд хүн амын өсөлт төрөлт их буурсан. Статистикийг харахад ч гэсэн ойлгомжтой тий. Одоо оргил одоо хүн амын өсөлт айгүй өндөр жилүүдтэй дунджаар 70 хэдэн мянган хүүхэд төрдөг байсан бол 93 оноос эхлээд төрөлт эрс буурсан юм жилүүд байхгүй. За, тэгээ 2005 он алтан гахай жил гээл айгүй хүний аманд орсон нэг үг байдаг шүү дээ. Эдийн засгийн байдал сайжраа ороо бусгай үед бол хүмүүсийн төрөлт ер нь нийгмийн байдал тааруухан болоод тэгэхээр хүмүүс ирээдүйдээ итгэлгүй болно. Тэгээ хүүхэд төрүүлэх сонирхол өөрөө бага байна. За, төрсөн хүүхдүүдийн эндэгдэл айгүй өндөр болоо явчдаг гэл ингээл нийгмийг хамарсан чинь айгүй том систем бие биендээ айгүй нөлөөтэй байдаг. Манайд бол нэг ийм үзэгдэл айгүй өндөр байна л да. За, тэгээ суурь асуудал. Суурь асуудал те. Тэгээ яг манай зарим багш нарын манай одоо эдийн засгийн онолын айгүй мундаг профессор Батсүх багшийн судалгаагаар бол юу гарч ирсэн гэхээр бид нар зүгээр тоон утгаар нь аваад үзэх юм бол зах зээл рүү шилжээд хүн амын төрөлтөөс нэг сая хүн ам алдсан байна л гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр хүмүүс өнөөдөр хөдөлмөрийн зах зээл дээр байж ах ёстой гарцан нийлүүлэгдсэн баг тий одоо ажил хөдөлмөр эрхлэх гээд ингээ явж явах ёстой байтал бид нар тийм хэмжээний дутагдaltaй байна гэсэн үг байхгүй. За, тэгээд яг уу эдийн засгийн байдал сайжраад амьдрал сайжраад эхлэхэд насжилт нэмэгдэж байгаа. Төрөлт нь бага байгаад байдаг. Тэгэхээр зэрэг нөгөө шинэ боловсон хүчний эрэлт хэрэгцээ тий хөдөлмөрийн зах зээл дээр таарна. За, нөгөө талдаа brain drain гэж яриад байгаа яг уу орчуулга нь яг чихэнд нэг сонсголонгүй л дээ, тархины гоожилт гэж яриад байдаг те. За, энийг бас нэг талдаа ойлгомжтой те. Байдал сайжрах, хүмүүсийн орлого санхүүжилт нэмэгдэх, мэдээж ээж аав нар хүүхэддээ илүү сайхан боломж олгоё те, илүү хөрөнгө оруулалт хий, одоо гадаадад үнэтэй нэртэй сайн сургуулиудад тэнцээ scholarship аваа явж байгаа ч хүүхдүүд нэмэгдэж जैन зөв үү. Нэг энэ урсгалын үр дагавар дээр тэр хүмүүсийн олоод мэдсэн мэдлэг ур чадвар нь өөрөө манайд хэрэглээгүй байх магадлал бас өндөр байгаа байхгүй юу?. Нэг талдаа тий тэд нар ирээд ажиллая гэхээр зэрэг нарийн мэргэжлийн мэдлэгтэй, ур чадвартай, ажлын орчин нөхцөлдөө тавьдаг шаардлагууд нь өөр, юмыг харах, ертөнцийг үзэх үзэл, өөрийгөө ойлгож байгаа байдал, юмыг үнэлэх үнэлэмж нь өөрөө өөр болчихсон байдаг. Гэтэл бидний манай байгууллагуудын манай орчны санал болгож чадах юм нь тий тэр түвшинд нь хүрэхгүй байх. Нэг талдаа сэтгэл санааны тий нэг үзэл санааны нэг юм, нөгөө талдаа бодит байдлын юм зөрүүтэй юм бол манай улмын зах зээл дээр бол айгүй тод харагдаж байгаа. Тэгээд одоо яг хөө нэгдүгээр курст орж ирж байгаа. Би ч одоо их сургуулийн багш шүү дээ. Манай нэгдүгээр курст орж ирж байгаа хүүхдүүд хөдөлмөрийн зах зээл дээр нийлүүлэгдэхэд нэг тоон зөрүүний юм харьцангуй жоохон гайгүй болох байх. Гэхдээ цоо шинэ мэдрэмж шал өөр үнэлэмжтэй, шал өөрөөр ертөнцийг үздэг, өөртөө айгүй итгэлтэй, маш хурдтай, эрчтэй тэгээд дижитал иргэд гарч ирж байгаа. Тэгээд тэрийг харин бид нар зөв хүлээж авах асуудал айгүй чухал гэж бодож байна л даа. Сая таны өгсөн мэдээлэлээс бас эргүүлээд ингээд санаад харахад тухайлбал яг эерэг дүр зургийг ингээд бодохоор өөдрөгөөр бол алтан гахай жилийн 2005 оноос хойш өнөөдөр бас яг ингээд хөдөлмөрийн зах зээл дээр орж ирж эхэлж байна л да. Тийм. Тэгэхээр 2035 он хүртэл бас Монгол улсын хөдөлмөрийн зах зээл нэлээдгүй гайгүй сэргэлттэй байх болов харин 36 оноос эхлээд буцаад дахиад уналт руу орох гэдэг ийм эрсдэл байна гэж үзэх үү? Зөв. Ер нь сүүлийн үед нэг юм төрөлтийн судалгаанууд дээр хүүхэд төрүүлэх төрөлт хүн амын нөхөн үржих энэ асуудал айгүй том проблемтай орчлоо гээд их сургуулийн багш нар нэлээд том судалгааны ажил хийсэн байлээ л дээ. Төрөлт буураад байгаа. Тэгээ энэ өөрөө аюултай. Эдийн засгийн өсөлтийн асуудал яриа. Өнгөрсөн жилийн статистикийг тухайлбал харахад бас нэлээдгүй буурч байгаа юм. Байгаа байхгүй. Төрөлт буураад байна гэдэг нь одоо ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүн нэг хөдөлмөрийн нэг тэтгэврийн насны тий авахмат хүнийг нэг бага насны хүүхдийг ингээд давхар өөр дээрээ ачаал аваа явж байгаа л гэсэн санаа байхгүй. Тэгэхээр зэрэг энэ нэг талдаа нийгмийн одоо тогтолцоо, нийгмийн халамжийн бодлого тий энэ тогтолцооны хувьд айгүй том ачаа орж ирж байгаа. Нөгөө талдаа зах зээлийн багтаамж бизнес талаас нь харах юм бол тий одоо мэдээж хүн ам ихтэй байж ич тий хүн амын тоо өсөж иж бид нар зах зээл өснө. Энийгээ дагаад бизнес ч гэсэн эдийн засгийн харилцаа өөрөө идэвхтэй өргөжөө явахын боломжууд бол байхгүй болж байгаа л гэсэн санаатай. Суурь хүчин зүйл гэдэг талаас бол ялчгүй засгийн газар болон бодлого тодорхойлох авч хэрэгжүүлэх арга асуудал аймаар чухал. Нөгөө талаасаа бас саяны яг Z үетэй холбоод зүгээр сонирхоод асуухад ер нь Z үеийнхний маань ажиллах хүчний онцлог бол яг үүнтэй уялдуулсан хөдөлмөрийн зах зээлийн компани бүтэц ер нь хэрхэн хувьсан өөрчлөгдөж байгаа бол? Аймаар чухал асуудал. Ерөнхийдөө компани захирлуудын аймаар халуун сэдэв гэж хэлдэг шүү дээ. Тэгээ ихэвчлэн айгүй шантрамтгай, өөрийнхөөрөө байх гэдэг энэ тэр гээд янз янзын байдлаар хэлдэг. За миний түрүүний тодорхойлолтоор бол яг би харьцангуй залуу үеийнхэнтэй ойрхон ажиллах юм даа. Тэгэхээр надад бол яг үл санагддаг хөдөлмөрийн зах зээл дээр маш эрчтэй, хурдтай, тэгээ яг дижитал мэдлэгтэй төрхөөсөө авахуулаад энэ дижитал орон зай орчинд чинь ингээд сурчихсан хүүхдүүд чинь орж ирж байгаа шүү дээ, тэ. Тэгэхээр зэрэг энэ аюу мундаг юм шинэ үе өөрөө төрж орж ирж байгаа. Тэгээ энийг харин хүлээж авахдаа хуучнаараа хүлээж авч болохгүй л гэдэг юмыг хэлэх гэсэн тэ. Яагаад тэгэхээр зэрэг өмнөх үеийнхэн чинь нэг юм тушаалыг тушаал өгөхөөр биелүүлчихдэг захиран шатлал ихтэй байгууллагыг хүлээн зөвшөөрдөг үеийнхэн байсан бол шинэ үеийнхэн чинь бол ийм биш байхгүй. Эднэрийн одоо байгууллага ажилд хандж байгаа хандлагыг ингээ харахаар зэрэг уян хатан байхыг айгүй чухал гэж бодож байна. Утга учиртай ажлыг айгүй чухал гэж бодож байна. Өөрөө өсөж хөгжих боломжоо айгүй чухал гэж харж байна. Тэгээ бүтээлч соёлыг айгүй илүүд үзээд байгаа байхгүй. Тэгэхээр нэг энэ шаардлагуудыг бас бодис хийсэн компани өөрийнхөө бүтцийг өөрчилмөр байна тий компани өөрийнхөө соёлыг өөрчилмөр байна. Тэгэхээр зэрэг шинэ далайд гэдэг юм уу даа тий шинэ ертөнц рүү аялах гэж байгаа бол бид нар хуучин морин тэргээр ч юм уу эндээ явдаг машинаараа ч юм уу зүтгээд ээж болохгүй. Бид нар нөө хөлгөө өөрчлөхгүй л ерөөсөө болохгүй л гэсэн юм санаан дээр ерөнхий одоо зөвлөмж гэдэг юм уу даа би бол тэгэж бодож байна. Төгсгөлд нь бас нэг тодруулахад ер нь санхүү эдийн засгийн сургуулиас яг төгсөгч сүүлийн үеийн гэх юм уу да. Монголын яг хөдөлмөрийн зах зээл дээр ер нь хэр бэлэн болж орж байгаа гэж та мэргэжлийн хүний хувьд бас харж байгаа бол ялангуяа онол практикийн тэнцвэр хангалттай байж чадж байгаа юу? За яг уу одоо айгүй олон жил багшийн ажил хийцэн тэгээ сургуулийн бодлого энэ тэр гээд ингээд нэг хэсэг удирдаж байсан хүний хувьд хэлэхэд яг одоогийн байдлаар бол гайгүй байх гэж бодож байна манай төгсөгчдийн хувьд. Практик тал нь ч нэлээд гайгүй явж байгаа. Онолын ч гэсэн бас өгөхийг хичээж байна. За ер нь бол нэг юм корпорат түвшинд одоо байгууллагын соёл нь цэгцэрсэн. Мэргэжлийн байрны үүрэг даалгавар тодорхой болцсон. Хамтын ажиллагааны загвар нь аягүй ойлгомжтой байгууллагууд дээр манай хүүхдүүд, манай төгсөгч нарын хувьд бол нөгөө ажлын байрны шаардлагыг хангах боломжууд нь одоо мэдлэг тий аягүй хурдан орчдөг. За нөгөө талдаа бас soft талыг бас нэлээдгүй бид нар хичээж өгөхийг зорж байгаа байхгүй, багийн хамтын ажиллагаа, хүмүүстэй хэл амаа ойлголцох гэл энэ чинь өөрөө бараг шийдвэрлэх одоо бараг тэр мэдлэг чадвараас илүү одоо хүн нийцэмжтэй тий өөрөө дасан зохицох чадвартай, хүнийг ойлгодог тий хүнтэй хамтарч ажиллахад ямар нэгэн асуудал үүсгэдэггүй байхын чадвар өөрөө аягүй чухал болчоод тэгээ энэ талыг бас нэлээдгүй дэмжиж лээ л да. Тэгээд ер нь гайгүй байх гэж бодож байна. Тийм. Гэхдээ энийг би өөрөө манайх аягүй гайгүй штэ гэж хэлэх нэг хэрэг. А зөв энийг бол яг ажил олгогч нар те нэлээд нарийн тодорхойлох өгөх байхаа л гэж бодож тий. Зөвхөн бид нар байдгаараа хичээж байгаа. За, хүрэлцэн ирж ярилцсан танд баярлалаа. Таны ажилд бас амжилт хүсье.